2-р асуудал гэж би хараад байна л да. Яагаад вэ гэх юм бол за одоо энэ дүгнэлт гарснаар хуулийн үйлчлэл төтгөлцөж гэнэ гэсэн үг. Тэгэхээр сонгуулийн өнөөдөр хороонд бүртгүүлэхээр 10 одоо 9 нам 5 эвсэлж байна уу ингээд байна гэсэн тийм мэдээлэл байгаа. Тэгэхээр энийг одоо өнөөдөр за яг одоо авахгүй гэдээ буцаалаа гэхэд хууль үйлчлээд явах уу? А хэрвээ авнаа гэдээ явчих юм бол одоо цаашаа хууль бол хэвийн үргэлжлээд явах байх. Тэгэхээр нэгдүгээрт нь би юу гэж асуух гэдэг вэ гэхээр а хууль зүйн банк орон дээр авахгүй гэдэг шийдсэн одоо төрийн байгуулт дээр ч гэсэн авахгүй гэдэг шийдлээ гэж би сая сонслоо шүү дээ. Хэрвээ авахгүй гэж ойлгож байгаа бол хуулийн үйлчлэлээс хамаарад 5 сарын одоо 10-даар байна уу 20-даар байна уу одоо ингэж нэр дэвшигчтэй зарлах тэр бол байдалд хүндрэл учрах юм биш үү? Яагаад вэ гэхээр өнөөдөр юу гэдэг нийтдээ одоо ингэ бүх одоо нийтийн хэрвээ авахгүй гэх юм бол үндсэн хуулийн нийт гишүүдийн хуралдаан болох ёстой. Тэгэхээр нийт гишүүдийн хуралдаан болтол төтгөлцсөн байна гэж би ойлгоно шүү дээ. А тэгээ магадгүй за одоо аль ч утгаараа шийдээд ингээд за төтгөлцээгүй байгаа явлаач гэсэн үндсэн хуулийн зэц улсын их хурлын гаргасан шийдвэрээс эрс өөр шийдвэр гаргавал тэр одоо сонгуулийн үйл ажиллагаа гэдэг юм уу процесс шууд нөлөөлөх юм биш үү? Тэгэхээр энэ дээр ямар одоо процессын алдаа гэдэг юм уу зөрчил харж байгаа вэ? Ийм асуулт байна. Нямбаатар дарга хууль зүйн банк орон дарга асуултанд хариулна. Хууль зүйн үр дагаврын талаар. За, баасгийн гүшүүний асуултанд хариулъя. Энэ цэцийн дүгнэлтийн хэсгээс би бас унших сонсхой гэж бодож байна. Үндсүүлийн цэцэд маргаан хян шийдвэрлэх ажиллагааны тухай хуулийн 32 дугаар зүйлийн 4-р хэсэг заасны дагуу 2020 оны 4-р сарын 22-ны өдрөөс эхлэн төгөлцүүлсгүй. Энэ дүгнэлтийг үндсүүлийн цэцэд маргаан хян шийдвэрлэх ажиллагааны тухай хуулийн 36 дугаар зүйлийн 2-р хэсэг заасны дагуу хүлээн авснаас хойш 15 хоногийн дотор хилцэж хариу өрүүлхийг улсын хурлд уламжлахгүй гэсэн юм. Өөрөөр хэлбэл яг одоогийн энэ цаг хугацаанд бол таны хэлсэнчлэн цэцийн дүгнэлтийн дагуу сонгуулийн хууль тогтоомжийн тэр холбогдох заалтууд маань өөрөө төдгөлцчихэд байна. А өнөөдөр байнгын орооны санал дүгнэлтийн дагуу чуулганы нэгдсэн уралдаанаар хүлээж авах хэсгийг шийднэ. Хэрвээ авахгүй гэж шийдсэн тохиолдолд энэ төдгөлцөл зогсоно. А их суудлын хуралдаанаар уг асуудлыг дахиж шийдэд тогтоол гаргасан тохиолдолд өөрөө чи хэлж байгаачлан бүрэн одоо тэр энэ холбогдох мэдээл гаргасантай холбогдуулан цэцэн шийдсэн холбогдох зүйл заалтуудын үйлчлэл зогсоно. За бас хөгшөө 1 минут тодруулна. За нүмэлт. За би ингэж ойлгоод байгаа байхгүй. За 15 хоногийн дотор гэж хэлээ бид хариу өгчгөөд хуулиа хэрэгжүүлээд явчихье. Хамаагүй одоо тэр зүв буруу нь бол дараагийн асуудал. Тэгээ хуулиа хэрэгжүүлээд бид нар явж итэл нөгөө их суудлын хуралдаан чинь хизээ хуралд гэдэг хууль байхгүй шүү дээ. Бараг л таатай нөхцөлтэй хамаагүй. Тэгээд яг сонгуулийн дараа ч юм уу, сонгуулийн өмнө ч юм уу, яг одоо эсвэл сурчилгааны үед ч юм уу, магадгүй хуралдаад бидний одоо нөгөө авахгүй гэсэн заалтыг буруу байна авах ёстой гэж шийдвэр гаргавал тэр заал чинь бүгдээ хүчингү болохоор энэ сонгуул чинь хүчингү болох юм биш үү? Энэ үр дагаврыг хэрхэн тооцож байгаа вэ гэдгийг л би асууж байгаа. За энэ хамглан гишүүн асуултанд хариулна. За бас хөгшөнө энэ үндсэн хуулийн цэцтэр хоёр асуудлаа маргаан үссэн байхгүй юу? Нэг нь бол нөгөө мандатын доогоор бүрэн дуулах хэрэгтэй гэж тийм ээ. За тэрийг бол үндсэн хуулийн цэц яг энэ асуудлаар өмнө 3-4 удаа дунд судлынхаа дунд судлаараа шийдвэр гаргах учраас энийг хэлцэх шаардлагагүйгээд энэ нь бол энэ маргаан бол үндслэхгүй гэж үзсэн нэгдүгээр. За одоо таны асуугаад байгаа энэ залт бол нөгөө улс төрийн намын бүртгэлийн асуудал байгаа байхгүй юу? Улс төрийн намыг хизээ бүртгүүлсэн байх хэрэгтэй гэж. А тэгэхээр бидний батлсан сонгуулийн тухай хууль дээр хоёр залт байгаа юм. За нэгдүгээрт нь бол сонгуул товлон зарлахаас өмнө улсын дээд шүүхэд бүртгүүлсэн нам сонгуульд оролцоно гэж. Нэгдүгээрт. За хоёрдугаарт нь бол хоёр дахь залт нь бол нам эвсэл сонгуульд оролцохоо илэрхийлэх болсон болон сонгуульд оролцох нам эвсэл сонгуульд оролцохоо илэрхийлэх
хугацаанаас өмнө энэ За гişүүд асуулт асууж хариулт авч дууслаа.